Тэгвэл бодлогын хувьд энэ манай улсад тулгамдаад байгаа энэ хязгаарлагдмал нөөцийг яаж хамгаалах уу? Цаашид яаж гадаргын усыг зөв менежментээр бий болгох уу гэдэг дээр илүү их ач холбогдол өгч төрийн бодлого энэ тал руугаа сайжрна гэдэг утгаас дэмжиж байна. Би Улаанбаатар хотод сонгогдсон гишүүний хувьд би ажлын хэсгийнхнээс нэг хоёрхон асуулт асууя. 1970 онд Оросын холбооны улсын тухайн үеийн зөвлөлт холбоот улсын эрдэмтэд Улаанбаатар хотын усны нөөцийг тогтоогоод сүүлд 2005-6 оны үед JICA-гийн бас төслөөр Улаанбаатар орчмын гүний усны нөөцийг дахиж шинжилэн судлах юм ажил хийгдээд өмнө гарсан усны нөөц сүүлд хийгдсэн судалгааны дүн хоёр бараг ижил таарсан гэсэн ийм мэдээлэл авчээсэн. Улаанбаатар хотод Монгол улсын нийт хүн амын 45-аас дээш хувь нь ингээд төвлөрч амьдарч байна. Цаашид гэр хорооллыг барилгажуулах, дахин төлөвлөлт хийх, усны нэгдсэн систем толбох энэ чиглэл рүү бүх бодлого чиглэж явж байгаа шиг байна. Тэгэхээр яг энэ янзаараа Улаанбаатар хотын бүх гэр хорооллыг барилгажуулахад одоогийн энэ батлагдсан нөөц хүрэлцэхүү 1980 оны сүүл үеэр хийгдсэн гадаргын усан сан байгуулах энэ техник эдийн засгийн үндслэлийг цаашид боловсруулах чиглэлээр та бүхэн тодорхой дорвитой ажлууд хийгдэж байгаа юу? Гацуурт орчимд гадаргын усан сан байгуулах энэ чиглэлээр төрийн бодлого ямар шатандаа явж байна? Хэрвээ энэ газрын гүний ус шавхагдвал энэ Улаанбаатар хотод баригдсан энэ олон үл хөдлөх барилга байгууламжууд маань хаягдсан хотын төвшөнд очих юм биш. Бидтэй мэрэгжлийн эрдэмтэд энэ чиглэлээр бас олонтоо сануулж эрдэм шинжилгээний нийтлэл бичсэн байхыг бас уншиж байсан. Тэгэхээр миний энэ асуултанд хоёр асуултанд хариулт өгөөч. Маш тодорхой тойруулгүй. За хариултаа бэлдэж гараг. За Улсын хурлын гишүүн Дэдгэр сайхны урилгаар Дорногов аймгийн Алтан ширээ сумын засаг даргын тамгийн газрын албан хаагчид Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж байна. Та бүдэд Улсын хурлын гишүүдийнхээ нэрийн өмнөөс эрүүлэн сайн сайхан бүхнийг өсөөрөөё. За ажлын хэсэг 86 дугаар микрофон. За Нямбаатар гишүүний асуулт нэрвэлээ. Үнэхээр тийм ээ 1970-80 оны үед хуучнаар зөвлөлт холбоот улсын одооны Оросын холбооны улсын эрдэмтэн судлаач тухайн пенис байгууллагын хүчээр Улаанбаатар хотын усны нөөцийг тогтоож ясан. За энэ туулгуулын дагуу алтан дэвшийн хөндөд энэ нөөцийг тогтоогод энэ ажлуудыг сүүлд бол 2015 онд ийм хянан батлагдсан. 2015 онд манай байгаль орчин айлчлуулгын яамнаас Улаанбаатар хотын 7 их үүсвэрийн усны нөөцийг хянан батлагдуулах ажлыг хийсэн. Улаанбаатар хотод бол 7 их үүсвэр байгаа. Нийтээр 220 мянган метр куб усыг ашиглах боломжтой байгаа. Дээр нь ТЭЦ 3, 4, 2 ТЭЦ 2 болон бусад үйлдвэр аж ахуйн газруудын 330 мянган метр куб усны нөөцийг ашиглах боломжтой гэж үзэж байгаа. За тэгээд түрүүн ярьсан нэг мянган сорьдын сангийн хүрээнд бас энэ судалгааг хийсэн. Улаанбаатар хотын хүн ам үйлдвэр аж ахуйн газрууд өнөөдрийн байдлаар энэ үсэн нэмэгдэх юм бол 2028-30 оны хүрээнд батлагдсан нөөцийн хэмжээ эрэлт хэрэгцээ хоёр бол тэнцэхэр байна гэсэн юм судалгаа гарсан. Цаашдаа гэр хороолыг барилгажуулах ажлууд хийгснээр усны нөөцийн эрэлт хэрэгцээ нэмэгдэнэ. Тэгэхээр энэ мянган сорилын сангийн хүрээнд Улаанбаатар хотын баруун их ус руу юу Шуун Папаг биокомбинат орчимд жилдээ 50 сая метр куб ус ашиглах хоёр усны их усрыг одоо нээж энэ өнгөрсөн оны 12 сард усны нөөцийн зөвлөлөөр баталгаажуулсан байгаа. За туул усан зохицуулалт руу одоо энэ дэр хуучнаар бас зөвлөлт болбол улсын эрдэмтэн судлаачд ямар 1980 оны сүүлээр гачууртын хар усан тохой орчим туул усан зохицуулалт барихаар төлөвлөсөн. Тэгээд зах зээд эхлээд энэ ажил маань орхигдсон. Одоогийн суурьшлийн бүс бий болсон. Энэ жил манай хийсэн судалгаагаар туул төрөлжийн бэлчээс дэше босгын гүр орчин бол туул гол дээр энэ усан зохицуулалт барих боломж байна гэж үзэж байгаа. 2015-аас 14-15 онд бүгд нэр Солонгос улсын одоо нэг компанитай хамтарч Улаанбаатар хотын нийслэлийн засаг даргын тамгаас сахиалж энэ туул усан зохицуулалтын тэзүүг бас шинчилсэн судалгаа хийсэн. Энэ талар
байрлал отой агуултын юм, манай байгаль орчны айлчлуулын юм, нийслэлийн засаг даргын тамиг газар хамтран ажиллаж алстай энэ туул усан цогцлыг хэрэгжүүлэх талаар одоо үйл ажиллагаа явуулж эхэлнэ. За, Нямбатар гүшүүн тодруулах юм уу те? За, Нямбатар гүшүүн тодруулах. Бид нар нэг өөр хоорондоо нэг хариулт өгтөө юм алстаа тех санаа байна бодож ийн гэдэг ийм байдлаар асуудал тандмааг байгаа. Энийг одоо яг шийдвэр гаргагчдад маш тодорхой яг тэдэн оноос бид нар энийг эхлэхгүй л яг ийм үр дагавар үүсэх гэж байгаа гэдэг тэр талаас. Тэгээ нэг гадны байгууллага компани хийсэн MOU санамжчгийн хүрээнд хийсэн ажлыг хийсэн гэж бас ярьмаггүй байгаа. Тэгэхээр цаашид бид нар яг хэдийд энэ гадаргын усан сан байгуулах энэ ажлыг Улаанбаатар хотын үндэсний хэрэгцээг гадаргын усаар хангах ажлыг яаралтай эхлүүлэхгүй болохгүй байгаа. Энэ талаар маш тодорхой мэдээлэл өгөөч. Яагаад тэгвэл салбарын эрдэмтд чинь энэ олон нийтийн мэдээллийн хэрэгслэр ийм аюулын харанг дилдэж байгаа гэдгийг яриад байгаа. Тэр их хэд хэдэн зуун жилийн өмнө тохиолдсон 20 30 40 жилээрээ бороо орохгүй ийм тохиол манад бас нүүрлж байгаа гэдэг ийм За нэмэлт хариулт өгөө. 86 дугаар микрофон. За нэмэлт хариулт өгье. Дөрөв хэлсэн нэг Улаанбаатар хотын хүн ам үйлдвэр аж ахуйн газрууд өнөөдрийн байдлаар хурдтай өсөх юм бол 2028-аас 30 оны хооронд одоо өнөөдрийн тогтоосон нөөц эрэлт хэрэгцээ хоёр бол тэнцгэр байна. А түүнээс цааш яах вэ гэдэг одоо олон шийдэл байгаа. Нэгдүгээр төр 1000-ны сордын сангийн компакт гэрээний хүрээнд газрын доорх усны нөөцийг ашиглаж нэгдүгээр 50 жилийн хугацаанд усны нөөцийг нэмэгдүүлэх нэг боломж байна гэж үзэж байгаа. А хоёр дахь нь одоо яг таны хэлж байгаа туул усан цогцлыг туул усан цогцлыг барих ажил бол 1980-ад оноос ингээд маш олон жил туншиж яригдж байгаа. Одоо энэ хуучин сонгосон газруудын суурьшлийн бүс бий болсон. Тэгээ нэмэлт судалгаа хийж энийг бол удахгүй хийхээр л төлөвлөж байгаа. А ер нь бол улс орны яг таны хилдгээр одоо хурд тунц орохгүй олон жилийн ган гачиг болсон тохиолдол энэ гадаргын усныг хоригдлуулах нь бол үнэхээр зүйтэй гэдэг дээр санал нэг байна. За ажлын хэсгийн гишүүд улсын хурлын гишүүдийн асуулж байгаа асуултанд их анхааралтай анхаарч товчхон тодорхой хариулт өгөрөө гэд хэд хэдэн гишүүд бас нэг жайхан юу байна шүү. Та нарыг өгж байгаа хариулт нь жайхан учир дутагдaltaй байна гэж байна. Энийг бас анхаараад дараагийн хариулт өгөхтэй. За амар зоё гишүүд.